сонгол чамайг залгаж гинүү. Өдөр тутмын амьдралд чинь өөрөөс нь асуухгүй орж ирэл. Заримдаа ч залхамаар. Хэн ч байсан яах вэ? Нэг саналаар л дутуу гэж чи бодож гинүү. Сая 800 мянган саналаар сонгуулийн дүн гарна. Энэ сая 800 мянган санал чиний өөх нэг саналаас эхэлдэг юм. Энэ бол аль нэг намын сонголт биш. Энэ бол чи цаашдаа ямар усад яаж амьдрах вэ гэдгээ сонгох сонголт. Ажил хийгээд төлсөн татвар чинь гадаадад хаус болсон. Зурхтаар үздэг мэдээ чинь цугцсан, нуусан, идсэн, уусан. Энэ ч амт хамаагүй юм. Даргын хүүхэд сургуульд явах уу? Танай гудамжинд сургууль барих уу? Авилгын хэрэгэ нух сүүлчийн найдвар аврагын жудаг юм уу? Алин чинь хариулт юм бэ? Микрогоор биш, метрогоор явдаг. Хашаа байшингаа хаус болгодог. Харанхуй гудамжаа хүснээр гэрэлтүүлдэг. Албан тушаалтнуудаа бүхэл зүйл биш. Бүхэл гэж ярихын тулд өөртөө байгаа эрхийг гэж өөрийнхөө сонголтыг итгэлтэй зүр. Амьдрал авсан, мөн ухаарсан, газраан хутдсан, гадагшаа цугцсан арчаагүй юмсыг нэг мөсөн ачгийн тулд нэг саналч хэрэгтэй байна. Илүү ирчээр, илүү хөгжилрөө. Монгол улсын төлөө зүтгэе.